дараагийн мэдээг танилцуулъя. Зойрын өдрүүдэд эрс хүүхтэрч байгаатай холбоотойгоор бага насны хүүхдүүдийн ханиад том нэмэгдэж байна. За өдөртөө дүүргүүдийн эрүүл мэндийн төвөөр 80-100 гаруй хүүхэд үзлэгт орж байгаагийн 10-20 нь ханиад нь хүндэрсэн онцтойгоор хэвтэн эмчлүүлж байна. Энэ оны хувьд цэцэрлэгийн насны хүүхдүүд багангийн хүүхдүүдийг томоогийн вакцинд эрт хамруулсан учраас томоогийн нэгтэл харьцангуй бага байна. Гэвч бага насны хүүхдүүд буюу тэр дундаа 0-3 насны хүүхдүүдийн дунд халдварын гаралтай ханиадны өвчлөл нэмэгдсэн байна. Тиймээс бид дүүргүүдийн эрүүл мэндийн төвөөс энэ талаар тодруулсан юм. Баянзүрх дүүргийн хувьд хуваа мэгтэй ихэвчлэн гэр хорооллол байдаг учраас ханиадны өвчлөл их байгаа бөгөөд өдөртөө 80-100 гаруй хүүхэд үзүүлэхээр ирж байгаа учраас уртсгсан цагаар ажиллаж байгаа гэдгийг хэлж өгсөн юм. Энэ жилийн ханиадны онцлог нь болох дээрээ хүүхдүүд аюул өндөр халуурж байгаа, дахиад суулгалт авсарж байгаа. Томоо бол тийм суулгалттай, халууралттай тийм томоо бол давмгаалж байгаа. Ер нь бол сая 10 сараас ер нь бол тэгтэлт бол ихссэн байж байгаа. Манайд бол өчтөрийн нийт одоо үзлэгээ нь болох дээр 31 хүүхд үтсэн. 31 зөвхөн өдрийн үзлэг шттэ. Өглөө одоо 8:30-аас орой 17 цаг хүртэл 31 хүүхд үтсэн. 31 хүүхдээс мөн 5 хүүхд бол эмнэлэг тэмцэж байгаа. Энэ томоо болох дээр аюул нөгөө явц их хурдтай. Юу ч асарга юм муутай эмнэлэгт үзүүлэхгүй эмийн эмчилгээ авахгүй тохиолдолд бол айгүй хурдан хатгаагаар хүндэрч байгаа. А хүүхдүүд нөгөө суулгалт асуулоод хордлогоор хүндэрч байгаа тийм юмуд бол айгүйх байгаа. Харин Чингэлтэй дүүргийн хувьд гэр хорооллын бүс харьцангуй бага байдгаа шалтгаалan өдөртөө 30-40 хүүхэд үзүүлэхээр ирж байгаач эцэг эхчүүдийн хариуцлагагүй байлаа шалтгаалan хөвчлэн хүндэрч хатгалгаа босныхан дараа ирж байна гэж эмч хэлж байлаа. Вирусын гаралтай халдварууд айгүйх давмгаалж эхэлж байгаа. Энэ болохоор аденовирус, ротовирус хоёр давмгаалan хүүхэд бөөлжих, гүйлгэх, шинж тэмдэг илүү ихээр бүлжиж бүлгэж байгаа хүүхдүүд илүү ихээр ирж байгаа. Тэгэ нөрө вирусын гаралтай үүсгэгч нь болохоор маш хорвоо явцтай, маш хурдан явагддаг. Хүүхэд өдөрт 2-3 удаа шингэн багаал, 1 удаа бөөлжөл хордлогонд ороод ихирээд байгаа. Тийм учраас эцэг эхчүүдэд анхааруулж хэлэхэд хүүхдээ өдөрт 1 удаа бөөлжих, 2 буюу түүнээс дээш удаа баах, баазны хэмжээ их устай байгаа тохиолдолд хүүхдүүдэд яаралтай харьяа хүүхдийн эмч нартаа үзүүлээрэй. Энэхүү халдварын гаралтай ханиадны үед эцэг эхчүүд бага насны хүүхдтэй аль болох шингэн зүйл их уулгаж 2-3 хоног ханиалгасан тохиолдолд цэцэрлэг сургуульд нь явуулгүйгээр эмнэлэгт хандаж витаминлэг хоол хүнс өгч байхыг хүүхд эмч нар зөвлөж байлаа.